Энэ махны үйлдвэрийн асуудал бол хөдөөгийн иргэдэд бол маш чухал асуудал. Хөдөөгийн иргэдэд орлоготой байх юм бол энэ Улаанбаатар дээрээ суурьшсан байгаа хөдөөгийн нөхцөл чинь буцаа явна шүү дээ. Тийм учраас хөдөөг орлоготой байхад хамгийн чухал юм бол махны асуудал. Энэ дээр нэг хоёр зөрчил гараад. Махны үн өсөхөөр Улаанбаатарын жагсна гэдээ айлгаад байдаг. Тэгээ махны үнийг нь одоо засгийн газраас тогтвортой байлгана гэдээ ингэ барьчих гэдэг. Тэгээ махны үнийг ингээд барихаар чинь хин хохирох уу гэхээр нөгөө хөдөөгийн эрэгч охирчд. Малчин эрэгч охирчд байгаа байхгүй юу. Тэгээ дэлхийн зах зээлийн үн ямар байна гэвэл яг одоо бөөний амдын жингээр нь авдаг нь бол нэг 8-аас 10 доллар байгаа байхгүй юу. Одоо бэлчээрийн мал аж ахуй гэрж байгаа шүү би органик махыг ярьж байгаа. 8-аас 10 доллар байгаа юм. А дэлгүүртээ зардаг үн нь бол одоо Европ Америкийн зах зээл дээр 100 сая төгрөг байгаа байхгүй юу. 1 кг хоньны одоо органик мах бол. Тэгэхээр бид нар бол дэлхийн зах зээлийн үнээр одоо харьцуулах юм бол маш багаар хөдөөгийн иргэдээсээ мах авч байгаа. Гэтэл хөдөөгийн иргэд бүх хэрэглээг дэлхийн зах зээлийн үнээр худалдаж авч байгаа тийм биз? Тэгсэн мөртлөө өөрсдийнх нь гол гаргаж байгаа бүтээгдэхүүнийг дэлхийн зах зээлийн үнээр доогор борлуулалт хийлгэж байгаа. Тэгэхээр бусад оронд бас ийм асуудал бол тулгарсан байгаа. Гэхдээ энийг яаж шийдсэн гэхээр татасаар шийдсэн. Тасаацар шийдсэн. Дотоодынхаа үйлдвэрд нийлүүлэл татаас өгнө. А гадагшаа гаргуул тэр дэлхийн зах зээлийн үнээр нь гаргана. Ингээд үндэсний үйлдвэр хамгаалдаг. Америкт махан дээр байна. Шинэ Зеландд, Аргентин, Бразил бүгд юм. Мах үйлдвэрлэгч нар нь татаастаа. Одоо энэ Ганбал мэдчихв бид нар хамт явж ирсэн. Тийм ээ. Тэгэд бол энэний зөрөөг нь бол татаасаар олгочихдог. Тэгж махны үйлдвэрлэлээ авч явдаг. А яг энэ чигээрээ байлгаад бид нар одоо ингээд хотын иргэдэх махыг хямдхан байлгана гэд хөдөөгийн иргэдэд орлогоо байлгаад байвал нэг өдөр мал аж ахуйг бол ингээд дуусна. Энэ хөдөө байж аж энэ мал аж ахуйж Монгол өнөөдөр бас хямралыг давж цуулдаг байхгүй юу? Бүх хямрал дээр бол энэ хэд ч нэг махач ирээл хотлоо орж ирдэг. Бидний одоо хямралд нэг айхтар одоо өртдөггүй юм бол ерөөсөө энэ мал аж ахуй. Ер нь ямар ч хямралыг бол гуанз бол дагаал гардаг. Ягд бол хүн идэхээ хасдаг учраас. Тийм учраас бид нар энэ уулуурхан бүтээгдэхүүн үүн унахаар дагаж унаад байдаг эдийн засгийн өөрчлөлт гэх юм бол ерөөсөө энэ хөдөө аж ахуй энэ үйлдвэрлэлийг л одоо бид нар дэмжих ёстой. Урга бол нэг 3 сая гаруй хүнтэй нэг 40-50 сая малтай баг. Тэгтээ махаараа 2.3 тэрбум доллар олно. 2.3 тэрбум доллар олно шүү. Манай 200 хэдэг ч олохгүй шүү дээ. Тэгээ энэ бол бидний л ер нь ямар арчаагүйг л харуулж байгаа. Халамжийн системд хамрагдчихсан. Аав ээж нь орлоготой өмнөдөө байлгахын боддоггүй, үйлдвэрлэл эрхүүлж ажлын байр бий болохын боддоггүй, зөвхөн санал ахвын тулд мөнгө тараадаг ийм л 30 жилиг бид нөөдөр туулж өнгөрүүлж шүү дээ. Дээрэгд нь ядуу. Хүн амын 40% нь ядуу. Тэгээ бид нар хөдөө аж ахуй дээр ийм том боломж байгааг ерөөсөө олж харахгүй л яваад байгаа юм. Хөдөө аж ахуйгс бид нар 2 тэрбум доллар олдог болчих юм бол эн чинь төсөө бүрдүүлэл эхлэх шүү дээ. Өнөөдөр хөдөө аж ахуй зөвхөн ноос ноолуур нь ороод жоохон гайгүй байгаа болохоос ш махан дээр 2 тэрбумыг олж чадахгүй л байгаа шүү дээ. Энэ сүүлийн 28 жилд өмнө болж исэн юм а болохгүй болгож одоо хайсан тэрнээсээ бол алдаа гарч байгаагаа эргэж харж засах цаг болж ий гэдгийг би энд зориуд хэлмээр байна. Мал аж ахуйн салбараа дүшиглэж улсын төсөвт орлого бий болгох төрийн оновчтой тогтолцоог татан буулгасныг эргэж харах шаардлагатай болсныг 28 жилийн хугацааны бодит байдал бидэнд харуулж байна. Монгол улс түүхэн хөгжлийнхаа үе шат 1999 он хүртэл дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 40-60% мал аж ахуйн салбараас бүрдүүлж ирсэн. Энэ нөхөн сэргээгддэг үржидэг энэ за төсөвт орлого бүрдүүлэх төрийн бодлого тогтолцоо алдагдсанаас болж өнөөдөр энэ салбараас төрийн төсөвт орлого бүрдүүлэх энэ нөөц маань хаана очиод байна вэ гэхээр ерөөсөө имэлт захтар байгаа эзэн суусан нэг ятны хідэн одоо чэнжүүдийн карманд л ордог болсон. Энэ бол төрийн том харлган бодол юм байна л гэж харагдаад байна л та. Гэтэл 2017 оны байдлаар Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүнд хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүн 10.6%. Гэтэл тэнд хөдөө аж ахуйн салбарт ажиллах хүчний 30% нь байгаа байхгүй. 2000 онд Монгол улс
32 сая толгой малтай байсан бол жилийн дотор 2017 оны нийтсээр 66.2 сая толгой мал тоологдсон. 7 жилийн хугацаанд малын толгой 30 саяар буюу 2 дахин өссөн. Гэтэл өнөөдөр махны экспорт өссөнгүй. Түүхийн нас ноолор арьс хэрний үнэ 2015-16 онд хамгийн доод зэгтээ хүртэл унаж хог дээр хаягдах хэмжээнд хүрсэн. Өнөөдөр 66 сая толгой малын 60 сая нь хонь ямаа бог мал байна. 10 тоддоо 20 саяыг нь гадаад руу экспортлж, өөрөөр хэлбэл төрийн өмчит компани байгуулад энийг зохицуулах юм бол өнөөдөр 70-80 мянган төгрөг байгаа мал чинь 30 одрал гэсэн үг. Тэгтэл төр энийг төрийн өмчит компани байгуулгаад гадаадын төрийн өмчит компанитайгаа гэрээ байгуулад нэг 100 доллараар борлуулах нэг удаагийн дорвитой арга хэмжээг хийх хэрэгтэй байна гэж бодож байна. Яагаад гэвэл тарайланчтаас удааг нь төр авч нэгдсэн үнээр нэг үнээр гурлын үйлдвэрүүд рүү нийлүүлдэг. Тэгвэл мал аж ахуйн салбарт төрийн ийм бод яа харахгүй хэрэгтэй байгааг эргэж харах цаг болж байгаа гэж хэлэх гээд байна л да. Сүүлийн хэдэн жил Монголын төр газрын дорх баялгаад ухаж зархтлаар дээр дорго бодож сэтгэл цаашгүй болоод тэгээ 1 тон нүүрс 70 тон үржиглээ. Нүүрснээс нь 300 гаруй сая төгрөг олчглоо гэж сурчилдаг. Тэгж яснаа олон улсын зах зээлд нүүрсний үнэ унчглаа 28 доллар болчглоо л гэдэг. Гэтсний хотод үйлдвэрлэгдэж байгаа бүтээгдэхүүний сөхөн ноолуураар жилд 300 орчим сая төгрөгийн валют Монголд орж ирдэг л. Одоо 20 сая толгой малыг жишээ бог малыг шүү. Тэр 30 доллараар иргэдээс малчтаас аваад төрийн өмчит компани байгуулсан байхад малчд төрдөө итгэхэд зээлээр өгнө. Гэхдээ энийг нэг 100 доллараар бордуулаад 2 тэрбум доллар. Ингэснээр байгаль экологийнхаа тэнцвэртэй байдлыг хангаад нөгөө бэлчээрийн нөөц малынхаа тоо толгойг зохицуулах нэг удаагийн дорвитой шийдвэрийг цаг алдалгүй шийдвэрлэх нь зүйтэй гэдэг саналыг би одоо хэлж байна.